За нийслэлийн цагдаа бүгд Улаанбаатар хотын захирагч Сумын Авазар Эрхоны төсвийг Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нээж түүний удирдлагын тухай хууль болон нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуультай уялдуулан боловсруулсан бол нийслэлийн хөгжлийн 2022 оны төлөвлөгөөг улс их хурлаар хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийг шинжилж батлсантай холбоотойгоор анх удаа боловсруулсан гэдгийг онцлон дурдлаа. Нийслэлийн хөгжлийн 2022 оны төлөвлөгөө нь агуулгын хувьд COVID-19 халдвар цар тахлаас үүдэлтэй эдийн засаг, нийгмийн хүндрэлийг даван туулах бодлого, хүний хөгжлийн бодлого, эдийн засгийн бодлого, засаглалын бодлого, ногоон хөгжлийн бодлого, нийслэл бодлого, орон нутгийн хөгжлийн бодлого гэсэн 6 бүлгээс гадна Монгол Улсын засгийн газрын нийслэл Улаанбаатар хотын талаарх авах зарим арга хэмжээний тухай 146 дугаар тогтоол, хот хөдөөгийн тэнцвэрийг хангах, төвлөрлийг сааруулж, автозамын төвчрлийг бууруулах үндэсний хорвоог байгуулах тухай 248 дугаар тогтоол хэрэгжсэнтэй холбогдуулан автозамын хөдөлгөөний төвжирлийг багасгах, нийтийн тээврийн үйлчлэгний чанар хүртээмжийг сайжруулах, иргэдийн аюулгүй тав тухтай зорчих нөхцөлийг бүрдүүлэх, нийтийн тээврийн багтаамжтай нийтийн тээврийг нэвтрүүлэх ажлыг эрчимжүүлэх зорилтыг дэвшүүлнэ. 22 онд яг энэ төрийн үйлчилгээ цахим хэлбрээр түүц машин дээр хідэн хуваар одоо нэмэгдэх юм. Ямар үйлчилгээнүүд эн дээр нэмэгдэх юм гэдгийг бас тодорхой мэдмээр байна. Түүц машинуудын тоог бол одоо ялангуяа мэдээлэл технологийн газрынхан бол энэ дээр яг хийх гэж байгаа хэрэгжүүлэх гэж байгаа ажлуудыг ярих хэрэгтэй. За газар бол одоо ий газар гэдэг цахимаар бол шилжээд ороод ирсэн. Дээрээс нэмээд бид нар эрт толон цахим газрын хуралдаанаар юби инженеринг гэдэг одоо системийг оруулах гэж байгаа. Энэ бол нөгөө 44 одоо гарын үсэг зурдаг техникийн нөхцөл авдаг. Энийг бид нар хялбаршуулад ерөөсө цахим хэлбэр рүү оруулах. За нийслэлийн 2022 оны хөгжлийн төлөвлөгөө COVID-19 халдвар цар тахлаас үүдэлтэй эдийн засаг нийгмийн хүндрэлийг даван туулах бодлого, хүний хөгжлийн бодлого, эдийн засгийн бодлого, засаглалын бодлого, ногоон хөгжлийн бодлого, нийслэл ба бүс, орон нутгийн хөгжлийн бодлого, Улаанбаатар хотын автозамын төвчрлийг бууруулах бодлого гэсэн 7 бүлэгтэйгээр боловсруулжээ. За нийслэлийн 2022 оны хөгжлийн төлөвлөгөөнд тусгасан COVID-19 халдвар цар тахлаас үүдэлтэй эдийн засаг нийгмийн хүндрэлийг даван туулах бодлогын хүрээнд нийслэлийн шуурхай штабыг байгуулж, нутгийн захиргааны байгууллагуудын уялдаа холбоог сайжруулж, бүх төрлийн параметрлын хүрэлцэн хангамжийг сайжруулах, цар тахлын өвчлөл нас баралтыг бууруулж, жижиг дунд үйлдвэрийг дэмжих, аж ахуйн нэгж байгууллагуудад үйл ажиллагааг хэвэн өргөжлүүлэх боломж олгох зэрэг зорилтууд багтсан байна.